Тэднийтэй хамт бизнес хийж байгаа. Аа. Шинтэй ямар үнэтэй байдаг юм? Хүн дааж байгаа. Эрэгтэй юм эмэгтэй юм уу? Гүч. Ажил мажлаа хийдгүү юм уу? Чи наад өгөө дахиад идэх юм бол би чамайг зохион унаач шүү. Би чамайг халаа шүү ингэж яриад их юм бол. Энэ чиний өөрөө чинь тавьсан баас шүү мэдж байгаас. Энэ баасаа өөрөө цэвэрлээрэ мэдээ. Манай гэр бүлд зөвхөн 7 сая 225 мянган төгрөгийн хөрөнгө оруулалт хийжээ. Үгүй тэгээ энэ даймаа чинь хүн тултуулгын лодон төрсэн хүү юм дөө хөрхий. Зээлүүлсэн мөнгө бол авах хүсэлтэй байгаа юм байна. Нэг арга зохиож олоод дамааг гэрээс өгч. Та нар миний бодож байгааг бодож гинөө. Жоо адилхан бол чиний бодож байгаа шиг бодож. Юу боддог? Дараад намайг хэм атсан. Видео гэж хийгээд ирсэн шүү. Тэгээ ер нь бол болцсон л гэж бодож байна. Болоогоор шүүхтэндээ.